Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын засгийн газраас 2018 оны 3-р сарын 26-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн хөдөлмөрийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг үзэл баримтлалын хүрээнд хэлцэх асуудлыг Улсын хурл 2018 оны 4-р сарын 13-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлцэж анхны хэлцүүлэгт бэлтгүүлэхээр байнгын хороонд шилжүүлсэн билээ. Улсын хурлын даргын 2020 оны 31-р захирамжаар төслийг байнгын хороо болон чуулганы нэгдсэн хуралдаанд бэлтгүүлэхээр бэлтгэл хангах, санал дүгнэлтийн төсөл боловсруулах үүрэг бүхий ажлын хэсгийг шинжлэн байгуулж, ахлагчаар Улсын хурлын гишүүн мөнх хөргөл, гишүүдээр Улсын хурлын гишүүн Оюун Чимэг, Адиас Уран, Ануужин, Баярсайхан, Ганбаатар, Жаргалмаа, Сандаг Очир, Туван, Чин Зориг, Чин Бүрэн, Ил Инх хамгаалалтан нар ажилласан. Тус байнгын хороо 2021 оны 1-р сарын 4, 13-ны өдрүүдийн хуралдаанаараа дээрх хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явууллаа. Ажлын хэсгээс засгийн газраас нийгмийн зөвшөөрлийн талуудтай зөвшөлдсөн 2018 онд өргөн барьсан хуулийн төслийн үзэл баримтлал зарчмыг хөндөхгүйгээр Монголын үйлдвэрчний нийлэлийн холбоо, Монголын ажил олгогч эзэдтэй нэгдсэн холбоо, Монголын үндэсний худалдаа ажилтнуудын танхимын санал, олон улсын хөтөлбөрийн байгууллагын зөвлөмж, бусад тооцоо судалгааны суурилан боловсруулсан саналыг нийгмийн бодлогын байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олгох тэмцэн болно. Үүнд 1. Нийт ажилтны хөтмөрлөх суурь хэрэг хангагдах болцоог бүрдүүлэх, хөтөлмөрийн харилцаанд ажил олгогч ажилтны зохистой тэнцвэрт байдлыг бий болгох чиглэлээр ажил эрхлэх хөтөлмөрийн харилцаанд дарамт хүчирхийлэл ялгуурлан гадуурхаас ангид байх, эвлэлтэн нэгтгэх зэрэг суурь эрхийг хамгаалах. Өдрийн болон 7 хоногийн ажлын цагийн дээд хязгаарыг тогтоох, ээлжийн амралтын үндсэн хугацааг тогтоож, тухайн байгууллагад ажилласан жил болон бусад хөтөлмөр эрхлэлтийн нөхцөлийг харгалзан аж ахуйн нэгж байгууллага дотооддоо хамтын гэрээ тогтоох эрхийг хамтын гэрээгээр тогтоох эрхийг хуулиар олгож, уян хатан зохицуулалт бий болгох. Аж ахуйн нэгж байгууллага бүтцийн хувьд жижиг малчит албан бус салбарт ажиллагчдын тоон өндөр хөтөлмөрийн харилцаанд онцлог зохицуулалтыг шаардаж байгаатай уялдуулан тэдгээрийн цалин хөлс, ажил амралтын цаг зэрэг хөтөлмөр эрхлэлтийн нөхцөлийг хуулиар зохицуулах. Хөтөлмөрийн гэрээгээр зохицуулах нийтлэг харилцаа, хөтөлмөрийн гэрээний хэлбэр агуулга, хугацаа, хөтөлмөрийн гэрээний шаардах бичиг баримт, гэрээнд өөрчлөлт оруулах зэрэг нөхцөлийг тодорхой болгож, хөтөлмөрийн гэрээний нэмэлт нөхцөлд сургалтын эд хөрөнгийн үйлдвэрлэлт хөргийг нэмж тусгах, иргэд хооронд байгуулах гэрээнд тусгаалсан зохицуулалт шинээр нэмэх. 2. Хуулийн төсөл тусгагдсан зохицуулалтыг хэрэглэхэд хялбар тодорхой болгож, бүтэц найруулгын хувьд сайжруулах чиглэлээр хөтөлмөр эрхлэлтийн харилцаа, хөтөлмөрийн харилцааг тодорхойлох, хуулийн төслийн хөтөлмөрийн харилцааны зарчимд нийгмийн түлшлийг хангах, хөтөлмөрлөх эрхчлөлийг баталгаажуулах гэсэн зарчмыг нэмж тусгах, хөтөлмөр нийгмийн зөрчлийн 3 тал тогтолцоог шин шатнд гаргах үүднээс нийгмийн түлшлэл гэсэн бүлгийг шинээр нэмэх. 3. Хөтөлмөрийн маргаан шийдвэрлэх тогтолцоог боловсруулсангүй болох чиглэлд анхаарч, сум дүүргийн хөтөлмөрийн маргаан зохицуулах 3 тал хорооны эрхийг хөргөжүүлэх, хөтөлмөрийн эрхийн маргааныг эвлэрүүлэн зохицуулах орон тооны бус байнгын ажиллагаатай комиссыг 20-а түүнээс дээш ажилтнтай аж ахуй нэгж байгууллагад байгуулах зэрэг багтана. Байнгын орооны хуралдааны үеэр уул уурхай олбортын салбарт уртын ээлжээр ажиллах ажилтны ээлжийн амралтаа холбогдуулан Монголын эрчим хүч, геолог уул уурхайн үйлдвэрчний холбоо, Монголын уул уурхайн үндэсний ас заз, уул уурхай хүнд төрлөрийн яамны байр суурийг сонсож хилцүүл гөрнүүлсэн болно. Байнгын хороо хөтөлмөрийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг хамт өргөн мэдүүлсэн холбогдох хуулийн төслүүдийг мэрэгжлийн байнгын хороогоор хилцүүлж санал дүгэлт авсан бөгөөд хууль зүйн байнгын хороо зөрчлийн тухай хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн тухай хуулийн төслийг хилцээд ажлын хэсэг байгуулж ажиллах шаардлагатай гэж үзсэн болно. Түүнчлэн шүүгчийн эрх зүйн байдлын тухай хууль хүчингүй байж байгаатай холбогдуулан хөтөлбөрийн тухай хуулийн төслийн хамт өргөн мэдүүлсэн шүүгчийн эрх зүйн байдлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хууль санаачлагчдад нь буцаахан зүйтэй гэж улсын хурлын тогтоолын төслийг боловсрууллаа. Ажлын хэсгээс хөтөлбөрийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөлтэй холбогдуулан зарчмын зөрүүтэй санал, найруулгын шинжтэй санал болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдтэй холбогдуулан зарчмын зөрүүтэй сануудыг тус тус гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олгох тэмцэн болно. Хуулийн төслийн анхны хэлцүүлэг явуулах үед Улсын хурлын гишүүн Ил Инх хамгаалан туслах малчин зөвшөөрсөн бол түүний цалин хөлсний 30-30% илүүгийг мөнгөн бус хэлбэрээр олгож болно гэснийг дэмжээгүй тул цөөнх болсон. Үүнийг банк хорооны санал дүгнэлтэнд тэмдэглүүлж нэгдсэн хуралдаанд үгэлж саналаа илэрхийлэхээр боллоо. Банк хороо зарчмын зөрүүтэй саналын томьёолыг нэг бүрчлэн хэлэлцэж, санал хураалт явуулж, олонхын санал авсан аваагүйгээр нь бүлэглэн бэлдсэн зарчмын зөрүүтэй саналын томьёол болон анхны хэлцүүлэг явуулсан талаарх банк хорооны санал дүгнэлтийг та бүхэн тараасан болно. Улсын их хурлын эрхэмшүүдээ, хөдөлмөрийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон
хөдөлмөрийн тухай хууль хүчингүй болсон тооцох тухай, төрийн албаны тухай хуулийн шинжилсэн найруулга нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хөдөлмөр эрхлэлтийг дэмжих тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, мэрэгжлийн боловсрол сургалтын тухай хууль нэмэлт оруулах тухай, гендерийн эрхтгэгч байдлыг хангах тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, эвлэрүүлэн зуучлалын тухай хууль өөрчлөлт оруулах тухай, захиргааны ерөнхий хуулийн зарим заалтыг хүчингүй болсон тооцох тухай, нийгмийн даатгалын сангаас олох тэтгэвэр тэтгэмжийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, боловсролын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, дипломат албаны хууль тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, донорын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн даатгалын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, төмөр замын тээврийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, хөдөлмөрийн аюулгүй байдлын эрүүл ахуйн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, цөмийн энергийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, хөдөлмөрийн өсний доод хэмжээний тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хуулийн төслүүдийн анхны хилцүүлгийг явуулсан талаарх нийгмийн бодлогын байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй самдын томьёолыг хилцэн шийдвэрлэж хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.